За, аймаг сумын удирдлагууд улсын хурлын гишүүд хамтран Булган, Төв, Сэлэнг аймагт оторлож яваа амлчтай эргэж нөхцөл байдалтай нь танилцж өгнө. Аймгийн засаг дарга Иштөрч, Хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Цэдэн Балжир тэргүүтэй албаны хүмүүс Булган аймгийн Аршаанд, Баяннуур, Дашин Жилэн, Бүрэг Хангай, Төв аймгийн Эрдэнсанд суманд ажиллаж тухайн сумын удирдлагуудтай уулзалт хийлээ. Мөн малчиттай уулзаж санал хүсэлтийг нь сонсон, эм тариа, нүүрсний дэмжлэг үзүүлж, эрүүл мэндийн үйлчилгээг хүргэж байгаа юм. Булган аймгийн засаг дарга Эрдэнэ засаг даргатай мөн одоо Баяннуур, Дашин Жилэн, Буран Булгын засаг даргатай, Аршаантын засаг даргатай бас уулзаж одоо манай малчит иргэдийн маань ая тухтай 4 сарын 1-нд нүүрс засгийн газрын гасан шийдвэрийн дагуу дотор бүс нутгатаа бас үйлчүүлж, аваржуулах талаар юм гэрээ хэлслийг бүрэн албаасаар байгуулсан байгаа гэдэг нь хэлий. Өвөр хангай аймагт энэ жил 16398 малчин өрөх 6 сая орчим мал өвлжүүлж байна. Үүнээс 2000-аад малчин өрөх бусад аймаг суманд отроор өвлжиж байгаа юм. Өвөр хангай аймгийн үлжиж сумаас нь сансрын 3 болгот өвлжиж байна. Энэ жил бол тэр нь цаг хатуу, цас ихтэй, хүүтэн тийм жил байгаа. Манай өвөр хангай үлжиж энэ жил зуншлах их орой болсон. Өвс нөгөө таарав. Тэгээд энэ ч ирээд одоо 2 сар шахуу болж байна. Би Өвөр хангай аймгийн Баян өндөр сумын 5-р баг юм байна. Энэ Дашин Жилэн сумын отрын бүсийн зүг зүүрээр хадат гэдэг газар өвлжиж байгаа. Тэр нодны ирээд энэ баг буцаагүй шахуул энэ үгээр байгаад байгаа. Хүйтэн байна уу энэ жин? Тэр саг жоохон хүйтэн дүүл байна. Хүйтэн бодвол өвс тоос муутай отор нүдлэхтэй. Төвийн юм бүжиг наатай л байна та. Одоо ер нь нэг хэсэг жоохон хөөмөр байсан. Тэгээд өөрөө жоохон тогтчихлоо л байна. Га жижиг мал ч гэсэн одоо бас нэг жоохон хамгаалттай л байх юм. Хөө хөл маягтай. Тэгээд ийм л байна да. Өвөлжилт хүндэрч мал малчин зутарч эхэлж байгаа учраас улсын хурлын гишүүд болон аймгаас малчиттай бүх талын дэмжлэг туслалцааг үзүүлж байна.